Аа? Хийж чаддаг юм байна уу чамд? Байна уу? Уцаа орлохоо боль. Хичээл номоо хий. Ойлгосон уу? Шүдамаа угаа. Явж унт. Би угаасаа Funko донтсон. Тэгээ би өөртөө байдаг Funko-ныхаа цуглуулга нэг та нарт харуулъя гэж бодож байна. Заяа, хүмүүс намайг Labubu нээж байгаа бичлэг хийгээд байгаа байхгүй, unboxing хийж байгаа бичлэг. Labubu чинь хоцрогдоод амар удаж штэ. Тэгээд Labubu чинь ингээ мөнгөний гарц амар үнэтэй. Labubu чинь юм сонио ugly царайтай. Тэнгүүл ингээ blind box болохоор дотор нь юу байгааг мэдэхгүй. Тэгээ миний дургу нь ингээ дотроос би азгүй царайлаад ингээ авчих юм бол I want a pink one. That please. Hate you. Ерөөсөө юм азан дээр тогтдог, зүгээр юм тэргүй box юм шиг надад санагдсан. Би яг хуу Labubu-г сонирхож хэддэг авсан л та. Гэтэ ингээд хорхоогоо дараа л хэдхнийг авчихад л болохоор юм шиг санагдсан. Тэгээ Labubu ингээд хоцрогдоод одоо ингээд мартагтаад байгаа юм. Та нар одоо нэг сүртэй Labubu, Labubu, Labubu гэхгүй л байгаа. Тэгээ би өөрийнхөө цуглуулдаг Funko-нуудыг та нарт ингээд харуулах гад бүгдийг ингээд хайрцаг дотор хийцэн байгаа заяа. Гадаадын хүмүүс Funko үнэхээр гоё цуглуулдаг заяа. Funko Pop collection. I know Cons, frontline heroes, sports. Of Doctor Strange. So not bad. Put on top. And you'll notice, or well, not his shirt. It is it's his Би хэзээ нэг өдөр бүр тийм их цуглуулгатай болохыг хүсдэг. Тэгээ одоо жишээлх юм бол энэ миний Wednesday байна. Гэтэ би нэг нэгээр нь та нарт харуулъя заяа өөрийнхөө Funko-нуудыг. Энэ жишээлх юм бол миний Maleficent Funko байна. Funko Pop. Тэгээд би ийм шоломнуудад, оо, та нар сайн уу, би сайн. Sun sets on her 16th. Би энэ бүх муу дүрнүүдийг уул нь авмаар байгаа заяа. Тэгтээ нөгөө sold out болоод зарагдаад дуусчдаг. Энийг ингээд амар хурдан захиалж авахгүй л бол дуусчдаг. Ингээ гадаадын хүмүүс ингээ булаацалтаад бид нар чи ингээ авдаг байхгүй юу. Тэгээд би энийг хоцроод авч чадаагүй байхгүй юу сайтнаасаа. Тэгээд тийм болохоор би Интерномоос ороод авсан. Funko цуглуулдаг хүмүүс ер нь задлахгүй, яг ингээ хайрцагтайгаар нь хадгалдаг. Яг тэгэхээр ингээ задлчих юм бол ингээ тоос тогтно. Тэгээ ингээ миний ер нь бүх Funko-нууд ингээ хайрцагтайгаар байгаа заяо. Тэгээ би та нарт ингээ нэг нэгээр нь харууллаа. Бүгдээрээ амар гой гой түүхтэй. Ер нь ихэнх Funko-нууд ийм дөрвөлжин ийм толгойтой. Тэгээд маш юм биетэй, чанартай. Яг хөө ингээд ингээд тавиуран дээр хадгалж болно л доо. Гэхдээ ингээд хайрцагтайгаараа байх юм бол илүү юм гоё юм сүртэй, хүчтэй. Нэг нэг үздэг YouTuber маань яг ингээд хайрцагтайгаар нь хадгалдаг байхгүй юу? Тийм болохоор би ингээд хайрцагтайгаар нь хадгалдаг. Тэгээ гадуур бас хулих мулхин зардсан билээ. Тэгээ амар үнэтэй зарж мардаг заяо. Тэгээ энэ болохоор яг юм Disney яг юм жиг жиг оргино. Ингээ буцаагаад бас энэ хайрцаг нь амар гоё хайрцагтай нь хадгалдаг юм шиг байлаа гадаадын хүмүүс. Тэгээ би бараг тэрийн дүрээгээд хайрцагтай нь хадгалдаг байх уу. Blackpink-ийн Rose. Харамсалтай нь Jennie, Jisoo, Lisa гурыг алдцсан. Тэгээ хүмүүс ингээ төрүүлээд аваад тэгээд надад ингээд үлдээгүй. Тэгээд Rose-г нь л авч чадсан. Тэгээ уул нь Jennie-г нь авмаар исэн. Боддороо юм юм бэлээ, зүгээр Pinterest-ээс зургийг нь олоод та нарт харуулж байгаа. Өмссөн ба энэ нууны shutdown гэдэг ингээд limited edition ахгүй юу? Blackpink-ийхэнд мөнгө өгөөд тэгээд Blackpink-ийнхэн өөрсдийнхөө дүрийг ингээд гаргасан бохгүй юу? Дараагийнх нь болохоор байна штэ. Нөө お兄ちゃん гэдэг нөгөө sound-ыг гаргасан нөгөө нэг Demon Slayer-ийн Nezuko байгаа. お兄ちゃんお兄ちゃん。 Тэгээ би та нарт харуулъя. Ингээд задлаад ахаар та нартай амар лайтай байна уу? おはよう. おはよう。お兄ちゃん гэдэг аахгүй юу? Тэгээ энэ хийцэл мэцэл нь бүр Labubu-гаас 3 дахин илүү заяо. Тэгээ 3 дахин илүү хадгална. Labubu чи ингээ халтар болчдөг байхгүй. Энэ ингээ хизээч халтар болохгүй. Тэгээ ингээд халтар болохгүй тул Funko Pop цуглуулдаг бид нэр ингээд хайрцагтай далт хийдэг байхгүй юу? Яг хөө жоохон зай эзэлтий. Гэхдээ үнэхээр би хадвартай юм чи яах юм? Melody, Hello Kitty, Cinnamon Roll хоёр миний favorite. Гэхдээ надад Kuromi, Melody хоёр л тухайд олцсон. Тийм болохоор авсан баг. Дараагийнх нь болохоор Kuromi. Kuromi гоё шүү. Өөрхөн гоё үстэй. Ийм гоё matte материалтай. Kuromi өөрийнх нь Kuromi-тай ice cream-ыг барьсан байна. Melody өөрийнх нь Melody-тэй ice cream-ыг барьсан байна. Гэтэ Интерномыг зөвхөн Монгол зардаг байх гэж бодсон шүү. Тэгсэн чинь энэ би яг уу Америкаас захижил байгаа юм л да. Гэтэ та нар захиж чадахгүй бол яг албан ёсны эрхтэйг нь авмаарах юм бол оргийг аваарай да. Тэгээд бичлэгээрээ үзүүлчихээр та нар ингээд дандаа хулхийг очиж авангуутлаа. "Чами эн чи айгүй мяа юм байна" энэ төр гэдэг. Та нар өөртөө хулхийг очиж аваад байдаг. Ээ чи авсан ориг хулх хоёрыг ялгахад аюу хэцүү болцсон юм байна. Тэгэхээр оргийг нь л олох хэрэгтэй. Оргийг авмаарах юм бол Интерномоос ав авах юм авч болт юм л. Би зарим Funko дутсан байх юм бол интерномос ороод яг limited edition-ыг нь ингээ харж харж байгаад авчдаг байхгүй юу. Надад зөндөө Funko байгаа болохоор би бүр алийн түрүүлж үзүүлэх мэдэхгүй байна заяа. За, ямар ч Элсаг та нарт үзүүлчихье. Плашных нь хормоог нь хараач тий, үсээ шүлтцэн байгааг нь. Та нарт энэ Анна нь байна уу? Та нарт Анна байдаг, Аннагийн Funko байдаг бол надад Аннагийн Funko-г зараач тэхүү. Би Аннагийн Funko-г авах гээд авч чадаагүй. Би яг Анна, Элса хоёрыг зэрэгцүүлээд ингээ хадгалмаар байгаа байхгүй юу Funko-го. Тэгэхгүй ингээ нэг нь ингээ хадгалаад хахаар ингээ амар хурдан зарагдаад дуусчих болохоор ингээ олддгүй. Дараагийнх нь болохоор би сая тавыг та нарт танилцуулсан. Тэгэхээр би одоо sticker rolls-а та нарт харуулъя. Энийг Америк хүүхдүүд TikTok дээр амар од заяа. This might be the biggest Sticky Rolls fan. Obsessed with sticky roll bracelets. I have Өндгөн шоколад шиг арайч өндгөн шоколад тэр одоо байгаа, би нөгөөр нь аваад ирээ заяа. Ингээ бүр ингээ Америк хүүхдүүд ингээ гараараа дүүрэн ингээд цуглуулчдаг юм бэ. I can't even fit all of them on my wrist. 96. This is what 100 2 3 4 5 ийм стикер байгаа заяо. Гэтэ ингээд тав дотроо бүр зөндөө их. Энийг ингээд нэг эргүүлчих юм бол ингээд скотч шиг. Тэнгүүтлээ ингээд скотч шиг ингээд шүд мүдрээ ингээд ах шаардлагагүй. Энэ ингээд угаасаа ийм ховил байдаг. Тэгээ ингээ угаасаа ингээд яг ижлэхэн size аар ингээд угаасаа ингээд автоматар ингээд тасарчдаг заяо. Янз янзын ингээ стикернүүд байгаа. Утасныхаа case эн дээр байна уу? Normally, I like to keep my stickers on my phone case. Дараа нь ингээ стикерүүдийн бүгдийг ашигласны дараа ингээд буувчаар нь хадгалчиж болно. Стикер бас юм гоё ихгүй юу? Дараагийнхаа Funko-г хэдүүлээ задлаа заяо. Тэгээ энэ стикер бүр ингээд амар ойрог ингээ ерөөсөө саалахгүй заяа. Хөрөгч мөршин дээр ингээ наацсан дээр ингээ дараа нь ингээ цав маа үлдэхгүй. За, би ингээд нэг sticker бас задлаад, тэгээд нэг Funko та нарт задлаж ингээ ээжлээд харуулад бай заяо. Тэгээ энэ болохоор Аватар. Та нар Аватар үзчихсэн болов уу? Би Аватарыг амар үздэгсэн байхгүй, гал ус агаар. Тэгээ Аватар ингээ агаар дээр сууж байгаа. Ингээ халзан толгойтой, тэг угаасаа энэ сум нь ингээ бэд шүү заяа. Аватар угаас та нар мэдхүү. Аватар яг Generation Z-ийнх нь л мэдэх байх. Хамаг энэ авмаар байгаа байхгүй юу? Энэ амар урт чихтэй байд юм бэлээ. Би яг жинхэнэ Funko-г нь харсан. Удахгүй цуглуулчих واخ уу. Йоо, энийг бүр авсандаа аим баярлж өгөх нэ. Ийм бүр үнэхээр том стикерүүд байдаг заяо. Та нар тэр TikTok-уудыг үз. Сонирх. Энэ ингээд цүнх болчих юм байна. Яасан их чихний сонгох үед юм чи, аа? Аа? Хийж чаддаг юм байна уу чамд? Байна уу? Уцаа орлохоо боль. Хичээл номоо хий. Ойлгосон уу? Шүдамаа угаа. Явж унт. Йоо, энийг хараа штэ. Одоо байна штэ. Хамгийн гоё юм нь эндээ байгаа заяа. Одоо би та нарт харуулъя. Аа, за, одоо энэ байхад л би бүр баяжаски. Ингээ бүгдээр mystery-нууд энэ ярта. Ийм их стикер. Стикерээр би угаасаа тоглох дуртай. Ингээл стикер дууссан ч гэсэндээ ингээ буувч дараа нь ингээд үлдэнэ. Тэр гоё хэвээр. Яг гол эрзээнүүд нь тэгээ энэ ерөөсө бараг л тасрахгүй заяа, ингээд тасрахгүй. Дотор нь бүх нөгөө саяны эднэрийга бүгдийг ингээд нэг нэгээр нь ингээ хийгээд sticker rolls. Цанцараа, энэ болохоор энэ голоор ингээ байдаг энэ шөрнүүд нь. Одоо хамгийн гоё нагаас тэ энэ маш том стикер. Миний бугуунд байсан саяны тасалж аваад ирсэн стикерийг хэдэн мянга дахин томруулсан байгаа стикер. Тийм болохоор sticker rolls гэж нэрлэдэг байхгүй юу? Энэ том стикерээ энд наалаа. Sticker rolls. Ингээл наа чинь. Тэгээд ингээ авагдах нь амар амархан. Ингээл авагдчих. Ямар ч цавуу үлдэхгүй. Одоо энэ нэр ингээ бүгдийг хийчих. Бүр ингээ чанар үнэрч байгаа хэвээр. Америк хүүхдүүд дандаа ийм гоё чанартай л юм хэрэгэлдэг юм байна дөө. Hello, I'm Wednesday Addams. Wednesday. Oh, dance, dance, dance with my hand. Энэ сэвхэн та нарт харагдаж байна уу? Энэ чолк молк бүр ёо, энэ зүгээр л үнэхээр гоё. Дараагийн миний Funko болохоор Beauty and the Beast-ийн Belle байна. Гэтэ энэ амар царайлаг байсан заяа. Тийм болохоор авсан. Энийг хар. Энэ бүр үнэхээр гоё сувнаар заяа. Ингээд. Гэтэ энэ Мерида, Мулан хоёр угаасаа гоё харагдаж байна. Би юу нэг Мулантай аягүй төстэй ах гэж би өөрийгөө боддог шүү. Муланы хэзээний өдөр авах бах. Яа, энэ хоёрыг яг ингээд зэрэгцүүлээд таарсан чи айгүй гоё шүү дээ. Ингээд хослуулад хэрэглүүл айгүй гоё байгаас тий. Яг Jenny V хоёрыг би бүр яг ингэмээр байгаа аахгүй юу. Дан дан даран дан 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 даран. Harry Potter. Expelliarmus! Энэ савааг нь хараач тий. Зөвхөн Harry Potter-аас гадна зөндөө эднэр байгаа. Тэг ингээд бүр Harry Potter донцсон хүмүүс ингээд цуглуулал амар гоё байгаа зү. Avengers чи үзэж байсан уу? Аа, Captain America. Өө, энийг хараач тий. Дотроо юм пүрштэй. Тэгээ ингээд Дайж дайжхнаад байгаа, ингээд дайжхан. Дараагийнх нь болохоор Майкл Джексон. Одоо энэ Майкл Джексоны кино гараад байгаа шүү дээ. Тэ, та нар үзсэн үү? Тэгээд ийм limited edition аль дээр үед л худалдаалагдчихсэн. Тэгээ тэр үед нь авсан. Гэтэ одоо энэ Майкл Джексон баг Монголд зарагдахгүй байх гэж бодож байна. Тэгээ байхгүй байх гэж бодохоор Интерном зэрэгцээд ингээд зараад ит юм а, ядаргаатай. Интерномынхан би ингээд хичээл зүтгэлээ гаргаж захиалж хахад Интерномынхан яг зэрэгцээд зараад идэг байхгүй юу? Гэтэ яг Интерномд бас гайгүй хямдхан зардаг л та. 59 мянга гэдэг баха Funko Интерномд. Яг Америкаас ч юм уу, нэг хаа нэгтгээс ингээд захих юм бол жоохон үнэтэй болдог, shipping энтер нэмэгдээ. Майкл Джексоны дууг уул энэ YouTube дээр тавьмаар л даач би copyright авах болохоор ау гэл өөрөө л ингээл үзүүлье да гэж юу. Газраас ингээ амар ингээд унах гэж байгаа юм шиг үзүүлбэрийн та нар мэдхүү. Энэ зэнгэ мэнгэ ха BTS-ийн V байвал яах вэ? На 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 swim. Ингээд та нар BTS-ийг мэдхүү. Би BTS-ийн V-д хамгийн хайртай. V. Тэгээ V Jenny-тэй үерхдэг гэдэг үнэн үү? Би Jenny-г авчих юм бол V Jenny хоёрыг ингээд зэрэгцүүлээд тавьмаар байгаа байхгүй. Энэ яг BTS-ийн яа стөнчтэй, энэ хуруу гарандаа бүгд зүүцсэн нүү, тайзан дээр зүүдэг чихвчээ зүүцсэн. BTS-ийн J-Hope дуртай, Jungkook дуртай, V дуртай, Jimin. Тэгээ Jenny-г олчвол V Jenny хоёрыг ингээд зэрэгцүүлээд тавьмаар байгаа байхгүй, бүр албаар. Тэгээд хадгалахаар аюу гой харагдан заяа. Ингээд ингээ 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 өрөө дээр бүр үнэхээр стрессцэн, би өөртөө үнэхээр гутарсан заяа. Би хожимдсон. Яагаад гэвэл Coraline ч өөрөө юм цэнгэр өстэй. Би угаасаа Coraline-ы үнэхээр fan заяа. Coraline-ы 2 дугаар анги гараасаа гэж би үнэхээр хүсдэг. Даанч Coraline-ы 2 дугаар анги хэзээ ч гарахгүй бах. Яагаад гэвэл тэр нөгөө нэг кинонд ингээ бүтээсэн тэр бүх баримл бүтээлүүдийг энэ бүгдээр ингээ дуудлага худалдаа зарцсан. Тийм болохоор Coraline дахиж хэзээ ч миний амьдралд 2 дугаар анги гэж гарахгүй байх гэж би бодож байна. Тэгэхээр би Coraline-ыг авч чадах байсан. Ядахнаа энэ нөгөө нэг хичтүү хоёр нэг юм мэргэлдэг хоёр олчих боломжтой л байсан байхгүй. Гэтэ би Vibe-ыг л авч чадсан. Vibe хөөрхөн гимгүү дүрэлтэй, хөөрхөн ярьж чаддгүй. Тэг амар сонио. Тэр нөгөө нэг Coraline-ы хойд ээжээс нь бараг авсан байх гэж би боддог заяа. Coraline хамаагүй нууц хэлчихгүй дээ гэж бодоод Vibe-ыг амын ингээд яачдаг, байхгүй болгочдөг. Ярьж чадахгүй болгоо хийчдэг заяа. Энэний хажууд Coraline явал. Йоо, ингээд бодохоор ингээд би амар дутуу Funko-той байгаа аахгүй юу, ингээд Funko-г би бүр илүү цуглуулмаар байна заяа. Дараагийнх нь болохоор Goku. Яа, гоё гастэй. Йоо, энэ ус мөсийг хараач тээ. Аа, ингэ шууд барьчихад гоё ягаз. Би жоохон байхдаа амар сонио Friends үзээд байдаг байсан хүүхдээс. Өөрийгөө энэ Friends-ийн Monica-тай амар адилхан гэж би боддог байсан заяа, Friends үздэг байх та. Тэгтээ Rachel-аас амар гоё дүрлээ. Ямар гоё гэж. Үсний ширхэг мэрхэхийн энэ булцууг нь хараач тээ гэж би юу юу ч яриад байгаа юм те. Тэгтээ энэ үнэнхээр detail бүгд амар гоё байгаас тийм дүүблийг харалтаа. Friends-с Rachel, Monica хоёр байхад л болно. Бус нь надад хэрэггүй. Таксин төр нэг сөртэй сонирхдаггүй л дээ. NBA-гийн Jordan надад байвал гоё юм шиг санагдсан. Jersey-г хараач тээ, Jordan. Яа. Энэ сагсны бөмбөгийг харалт. Цуглуулганд нэг юм сагсчин хүүэдийн. Би одоо үлдсэн Funko-нуудаа та нарт үзүүлэхэ боллоо. Яагаад гэвэл агаас дээ. Миний Funko-нууд ингээд дутуу, хагас дутуу байгаад нь. Тэгэхээр би үзүүлэхээр амар утгагүй санагдаад байгаа байхгүй. Би угаасаа энэ бичлэг хийх юм бол дуусгах юм байна. Одоо жишээлх юм бол Elsa-гийн Anna байх хэрэгтэй байгаа байхгүй. Эсвэл агаас дээ Vibe-гийн хажууд Coraline заавал байх хэрэгтэй. Ингээд хооронд нь оршуулад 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 байлгамаар байгаа байхгүй. Одоо жишээлх юм бол надад Blackpink-ийн Rose-гээс өөр бусад гурван гишүүн нь байхгүй. Би тэр гурван гишүүнийг нь цуглуулсан заяа. Гэтэ тэр нь жоохон хугацаа орон заяа. Ингээд цуглуулна гэдэг чинь өөр амар одоо юу штэ, хобби штэ манайха. Өндгөн шоколад шиг sticker rolls гэж би та нар хэлсэн штэ те. Саяных шиг, минийх шиг амар том stick sticker тийм заавал байх албагүй штэ. Та нар эхний ээлжинд ийм жижигхэн энийг хэрэглээд үзчихэж болно штэ. Энэ болохоор Интерномд хүүхдийн баярын бэлэг гэд байжсэн багхгүй юу? Тэгээд энэ байна. Яг өндгөн шоколад шиг. Тэгээ саяны миний буурч гараад ирж байгаа. Гэхдээ арай өөр өнгөтэй нь. Тэгээд эн чинь ингээд стикерүүд нь байгаа. Ийм гоё стикерүүд. Би тэгээд донцсон болохоор маш олон төрлийг авсан. Тэр ном чи 14 салбар малбартай юм билээ. Тэгээд sticker walls бас байдгийн байлээ. Тэр номд юу амар гоё гоё юм зөндөө идэм билээ. Тэгээд та нар ороод худалдаж авмаар байгаа юм байвал худалдаж авахгүй юу? Би ямар ч өөрхөн авдаг Funko-г заримыг нь Интерномоос авдаг. Мөн нээлхэлж байна. Баяртай манайхаа. Би sticker walls-ороо нөгөө Бугуйрснуудаа хийгээ бүр ингээ гараа дүүргэж зүүлээ. Дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Түр баяртай. Тэгээ би илүү их Funko-гоо дараа нь хэзээ нэг өдөр бүр амар гоё цуглуулахаараа харуулъя заяа. Тэгэхгүй болохоор цуглуулгаа ингээ бүгдийг ингээ хагас дутуу үзүүлчих надаа ингээ хайрын санагдаад байна заяа. Тэгэхээр бүх цуглуулгаа ингээ би яг бүрэн болгочоо та нарт үзүүлье. Sticker rolls-оор ингээд бугуйрчаараа ингэж гараа дүүргэлээ. Баяртай. Баяртай, баяртай, би яарад байна, энийг хий.